Интернет сүлжээгүйгээр та хэдэн цаг тисэх вэ? Бидний өдөр тутмын амьдралд интернет нь зөвхөн сошиал сүлжээ эсвэл YouTube үзэх хэрэгсэл биш. Харин банкны гүйлгээ, төрийн үйлчилгээ, ухаалаг төхөөрөмжүүдийн ажиллагаа, бүр аж үйлдвэр, эрүүл мэндийн системийн амин судас болсон. Харин энэ бүхнийг хэрхэн холбож, хамгаалж, найдвартай ажилуулах вэ гэдэг асуултад хариулах нь компьютерийн сүлжээний мэргэжилтнүүдийн үүрэг бөгөөд. Энэхүү хөтөлбөр нь оюутнуудад компьютерийн сүлжээний үндсэн онол, технологи, аюулгүй байдал, интернетийн дэд бүтэц, үүлэн тооцоолол зэрэг чиглэлээр гүнзгий мэдлэг олгоно. Компьютерийн сүлжээний хөтөлбөрөөр суралцж төгсснөөр та байгууллагын сүлжээ төлөвлөх, зохион байгуулах, удирдах, мэдээллийн болон сүлжээний аюулгүй байдлыг хангах, сервер, өгөгдөл хадгалах систем, үүлэн технологи дээр ажиллах чадвартай мэргэжилтэн болно. Оюутнууд дараах лабораторид практик дадлага хийх боломжтой. Сүлжээний дэд бүтцийг зохион байгуулах боломж өгөхий сүлжээний лаборатори, сервер, виртуалчлалын лаборатори, мэдээллийн аюулгүй байдлын сургалтын лаборатори, CCNA, CEH зэрэг олон улсын сургалтыг орох албан ёсны эрхтэй академи. Сертификатын сургалтууд Cisco CCNA, CompTIA, Network Plus, CEH зэрэг сургалтууд. Ажлын байранд дадлага хийх боломж. Томоохон компани, төрийн байгууллагуудад дадлага хийх хөтөлбөр болон хамтын ажиллагаатай болно. Манай хөтөлбөр нь кибер аюулгүй байдлын тэмцээн, олон улсын оюутнуудын дунд зохион байгуулагддаг NetRiders тэмцээн, компьютерийн сүлжээний улсын олимпиадад оюутнуудыг бэлтгэж оролцуулдаг. Компьютерийн сүлжээний мэргэжилтнүүд дараах чиглэлээр ажиллах боломжтой. Сүлжээний инженер, байгууллагын дотоод сүлжээг төлөвлөх, удирдах, системийн администратор, сервер, дата төвийг удирдах, кибер аюулгүй байдлын мэргэжилтэн, сүлжээний аюулгүй байдлыг хангах, үүлэн технологийн инженер, AWS, Azure, Google Cloud платформ дээр ажиллах боломжтой юм. Сайн байна уу, намайг Сэндэр гэдэг. Би Монгол Улсын их сургуулийн компьютерийн сүлжээ хөтөлбөрийн 4-р түвшний оюутан байгаа. За, би хамгийн анх мэргэжлээ сонгохдоо IT салбараар явна гэдгээ сонгосон байсан ч гэсэн яг нарийн ямар салбараар явахаа шийдэг байсан. Тэгээд судлаад үзэхэд компьютерийн сүлжээгийн хөтөлбөр нь маш олон мэргэжлийн суурь мэдлэгийг өгч чадах, тэг хөрвөх боломжтой гэдгийг мэдсэн байгаа. Одоо жишээлбэл үүлэн технологи, сүлжээний автоматжуулалт, кибер аюулгүй байдал гэх зэрэг. Тийм учраас би хөтөлбөрийн даваа талыг олж хараад тэгээ одоо энэ мэргэжлэрээ суралцж байгаа. Энэхүү хөтөлбөрийг судалснаар та ирээдүйд технологийн салбарт өөрийн байр суурийг олж өндөр мэдлэгтэй чадварлаг мэргэжилтэн болох боломжтой.